Монгол Ард Динамын гишүүн Бөөнцөө дотоод хэргийн сайд Цэнгэмд орж 25 дугаар сууг төлөөцөд өгсөн ярилцлагаас. Одоо сая өөр ангадаар нэг хөгийн маргаан явагдаж байна сонголт орсон. Монгол улсын үндсүүл 3 дугаар зүйл. Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдлэлтэй. Монголын ард түмэн төрийн эрхт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн. Төрийн эрх мэдлийг хууль бусаар авахар зовдохыг хориглоно. Манай энэ нэр дэвшээд олон хүн санал авчихсан байгаа хоёр хүний уулзалтын дээр нь том жижиг хүмүүс орж ирээс суусан юм байна л да. Тэрэн дотор нь 18 нас хүрээгүй ганц хоёр охин байсан юм уу да. Тэр уулзалтын дээр хэд настай хин ирсэн гэдгийг яаж мэдэх? Хоёр настай хүүхэд хүртэл тэрчгэл сонгуулийн сурталхааны үед харах хөнгөө болохоор эсэхийн сууж л байд юм л да. Би 1994 он 9 сарын 17-нд Өр хангаар ярт төрсэн. Тэгээд нэг насан дүрээгүй хөөх сунгуулийн сурталхаанд ашигласан гэж хан уул дөргийн шүүхтэй шийд 100 болохоор зүр сурталчилгаанд явсан. Ер нь л тэгэл үрэм мүрэгийн хилээл те юм юм тараагаал хүмүүс ингээл гудамжаар ингээл явал юм тараагаал тэгэл энэ хүнийг сонгоорой гэл зэрэгэл. Тэгэл бас үрэм мүрэ хашиграал. Оюутнуудад нэг урамшуулах хэд юм уу цалин хэлбрээр юм олгосноо бол авсан. 2 хувааж өргөлөс. Эхлээд 50 өгөө дараа 100 хөхс. Тэгэл нийлээд 150 л байсан. Ингэж л асуудалд хандж штий. Тэгэл тэр тэд настайг нь мэдхгүй оюутан хөөгтүүдийн асуудлыг яриад Өвөр хангай аймаг Улсын хурлын сонгуулийн 10 дугаар тойргийн хороо 2012 оны 6 дугаар сарын 26 дугаар 78 аймгийн Монгол Ардын намын хороонд Монгол Улсын их хурлын 35 дугаар зүйлийн 18-16-д сонгуулийн сурталхаанд насан туршийн иргэнийг татан оролцуулахыг хориглосон заалт мөн хүүхдийн эрхийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3-1 иргэний хуулийн 15 дугаар зүйлийн 15-1-д зааснаар сонгуулийн сурталхаанд Батулгын булгамаа баясгалангийн сэлэнг нарыг ажилуулж сонгуулийн хуулийг зөрчсөн нь нотлогдож байна. Иймд сонгуулийн сурталхааны ажилд сонгуулийн насан туршийн иргэдийг татан оруулсан энэ үйлдэлээ дасан зогсоохыг мэдгдэж байна. Улсын хурлын сонгуулийн 10 дугаар тойргийн хорооны дарга бодлогод орж. Аливаа хэрэг гарсан газрын хайраалаа шийдэгддэг байхгүй юу? Энд дүүргийн шүүх, дүүргийн прокурор гэдэг чинь учиртай юм шүү дээ. Хэргийн хайраал гэж юм байна. Иргэний хэрэг шүүхэд хямд шийдвэрлэх тухай хууль. Хэргийн хариалал 15-4. Эрхцэн ач холбогдол бүхий үйл явдлыг тогтоолох тухай хэмжлэлийг иргэн хуулийн этгээд өөрийн оршин суугаа газрын эсвэл тухайн үйл явдал болсон газрын шүүхэд гаргана. Өөрдөн таалагдсан шийдвэргаас өөрдөн таалагдахгүй бол шийдвэргаас. Энэ хэрэг нарийн явдал мөн шийдвэргаас мөн. Арсламын болон ардын намч бас маргаш мөнгө өгөөд болохгүй бол тээ. Энэ хэрэг нарийн явдал мөн шийдвэргаас мөн. Багаан дээр ирээл. Ирэл. Юу нэг шилэрх чиггүй би. Нэг харж ингэс. Ундамд дарыг хөвчлээ гэж боддог. Түрүү. Энэ хэрэг нарийн явдал мөн шийдвэргаас мөн. Задлсан чокопай байна. Харж ингэс архив байна. Энэ хэрэг нарийн явдал мөн шийдвэргаас мөн. Нэг харж ингэс. Тэгээ нэг хөөгдөд нэг уудтаж хэрэг байсан. Тэгээ нэг жүүс байсан да. Тэгээ тийм хөөд юм байсан. Төмөрх байх юм. Энэ хэрэг нарийн явдал мөн шийдвэргаас мөн. Шилэрх. Чикапэ. Уудтаж хэрэгсэн. Тэгээ нэг юм чичгэсэн.